Хай, за өнөөдрийнхөө бичлэгээр бөөнөрөө аймар гоё бэлгнүүд идэнэ. Энэ Snickers, Nestle, гоё тараг, энэ Pororo juice. Гэхдээ би энийг өөрөө аваагүй. Манай найз маань өгсөн. Тэгээ найздаа бас баярлалаа гэж хэлье. За, энэ Snickers-ээс нь эхэлж. Мм. Заавал ингэж идэх ёстой гэж үү? 10-аас 9. Өнөө жоохон богинохон хугацаанд хийж магадгүй шүү дээ. Тараг. Хурдан хурдан задлаад юм аа. За, задалчлаа, энэ дараа ингээд олох хэрэгтэй. Энэ би л. Тийм. Би гэртээ ганцаараа болохоор энэ миний би ямар дүн тийм шүү. Одоо энэ Яг Оо, би танаас харуулах нь болов. Гоё юм байна. 10-аас 10 мэдээч гоё. Энэ таргандаа 10-аас 10. Энэ л зөвхөн 19 өгсөн байгаа. Шүдний дайсан тэгтэй гоё. Онгойлгоч. Гэр бүлийнхээ охидуудаас би л ганцаараа онгойлгож ядсан шүү дээ ийм юмнуудыг. Сайн амжсангүй. Ам хангаад байсан болохоор шууд уучлаа. Амтж байна. Гоё. Мм. Аймар гоё. Тасархай. 10-аас 10. Энэ сникерсээ бас 10-аас 10 өгчөө. За. Ер нь бол ингээд миний идэх найзын маань өгсөн ингээд бэлэг дууссан. Надад ч гэсэн одоо нэмээд идчих юм алгалаа. За, дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай. Лайк болон subscribe дараарай. Bye bye.